За өсгөр аваргын ураад руу тэр өндөр. Тэр үнийг нэг харуулаад гаж. Тэр сайхан өндөр өхийг нэг харуулчвал мөн дөө. Бренлэ Жонс мөн байна. Өсгөр аваргын Бренлэ Жонс тэр цаан шаваад харагдаж байна. Нэг сайхан тодтгоо харуулчаарай. Өхөр нь барилаад эхэлж байгаа юм шүү. За энэ сумын газрыг яг харуулад яг уу. Тавсан. За энэ Монгол улсын дарха аварга байтмарч өсгөрийн Бренлэ Жонс. Сагсан залуучуудаа ийм бол ороод ирсэн юм биш үү? Монгол болж ирсэн U18 баха. Өсвөрийн сагсны тэмцээнд одоо их сайн тоглож ирсэн. За ер нь бөхөр барилдах гад эхлэхээр шийдсэн хүн юм байна да. Монгол улсын дарха аварга өсгөрийн Бренлэ Жонс. Сайхан ч бас задраа 50 хүн болсон юм байна. За өнөөдрийн барилдааны бас л нэг ярих сэдв байна шүү. Бренлэ Жонс базар садтай юм байна. Аранга аймгийн сумын зам базар садтай. За ер нь хоёр ер нь дөхөх шүү. Арал бас овоо юм байна. За тэр цаана Батцхан зогтор гэж байна. Өсвөрийн улсын аваргын хүрэл медальтай улсын байр наадмын гишүүг. За базар сад за Бренлэ Жонс хоёрын барилдаа. За хөдөлж байгаа гарны байрлал энэ төр ер нь тэл өсгөө аварга юм да. Яг л зүүн сугадаад авсан. Аварга бол ер нь нэгийн давааны ер нь амны хөвгтөд нэг иймэрхүү байралтай л үрж харагддаг байсан. За сумын зам базар садтай харцагдаад авсан. Сая Аранга аймагт болсон заалны нээлтийн барилдаан дээр бас барилж байгаа гэж хэлсэн. Бренлэ Жонс. За харцагдаж шигшээд мордсон, баруун талдаа мордоод Аранга аймгийн Батцангэл сумын хараа залуух дарха аварга өсгөрийн хөв Бренлэ Жонс нэг давлаа. За ер нь үндэсний өхөр барилтыгээд шийдчихэж байгаа юм шиг байна шүү. За сагсан бөмбөгөөс нэлээд олон жил явсан. Багш нар ч ярьжсэн да ер нь маш хичээнгүү тууштай энэ залуу байна лээ гэж ярьжсэн. За үндэсний өхрөө нэг ороод тэгээд шийдчих чинь бол бас л хэцүү шүү дээ. Ийм мундаг удамтай, ийм мундаг арал барьтай залуу. За өвөө гэлгэж өмцгөө өнөдөр ирж гисэн бас үзэж байгаа харагдаж байсан. Яг одоо манай тайлбарын доор суучихсан. За 80 гарцсан өнгөд бас мундаг ануухан хүн байдаг шүү дээ. Дарха аварга өсгөрөө ав гэлгэж өмц гэдэг юм бол. За өсгөр аварга Бренлэ Жонс харагдаж байна. Яндангийн камгалантай бас л аварга юм аа. Сайхан ч дүүрсэн юм байна ер нь. Нарийнх нь бол нарийнхан хөвгтөөсөн. Сагс тоглдог байх та. За инхи од бас их мундаг баг байсан шүү ер нь. U18 ер нь Монголд одоо дахиж ер нь тийм баг гарч ирэх юм уу мэдэхгүй. U18 английн хувьд бол үнэхээр мундаг баг байсан. Туркийн баг, Америкийн баг хоёр дээр туулж тоглож байгааг нь харж ирсэн шүү талбай дээр. За Яндангийн Монгол дарха аварга өсгөрийн Бренлэ Жонстай ойролцож байгаа. За яг л аваргын залуунаас муу юм да. Тэр гарны байрлал шилдэ юу бол урагшаа явж байгаа бол ер нь. За нэгэн даваанд л ер нь бярдсан шүү дээ. За ер нь үндсээр бас нэлээд бэлтгэж байгаа гарч ирж байгаа байлгүй дээ. Ара центрийн нээлт гэж Аранга аймагт болоход бол нэгэн даваанд гарч ирсэн барилдаж байгаа харагдаж байсан. Зориг дотор мөнгөрдөн хоёр үлдэг барилдаан дээр бол аманд гарч ирсэн. 2016 онд Санжаатан Бааваргын цалин медаль наадамд бас аманд гарч байгааг нь харж ирсэн юм байна. За Яндангийн камгалжуудаа туршлага бий шүү дээ. Юу л вэ туршлага бий олон жил барилдсан. За шуудган дээрээс мөргөөд явсан. Зөрөө сүрхээс огдсон. За гар ч бас л овоо урт юм биш үү? Чөлөөтэй л үрд юм байна. Үнэхээр юм сайхан дүүрээд. За барилдаан сайжраад ирэх юм бол бас л тун хэцүү л учраас байна да энэ Монгол хөлд бол Бренлэ Жонс. За Ховд аймгийн хараа сумын зам Батбанд давлаа. За Аранга аймгийн Өгийн нур сумын хараа Джесом тусал компани өгийн төлөө гарч ирсэн. За Аранга аймгийн Батцангэл сумын залуу өсгөрийн Бренлэ Жонс даваад угаанд ойрлоо. Дархан аварга өсгөрийн хөв. За гүйлт чинь тэр лаавал юм л да. Дэвэн нь лааваас аваад араа өөр юм. За Төв аймгийн залуу өрөөд авчлаа да. Яринчин дээр жидэг залуу. За толгойд мордлоо. За Аранга аймгийн Батцангэл сумын харьяат Монгол улсын дарха аварга өсгөрийн хөв.
Хэрэндээ жимц хөгийн Батцахнаар давлаа. За өсгөр оргоо хэрэндээ жимцэн барилаан дээр гол харагдаж байна да. Оргил сайхны Эрдэнэтэй. За 100 давуулаад авлаа да. Эрдэнэ харуулсан дээр хаа. За тэр голд 100 давуулсан шиг гол 100 давуулсан барьц авцсан. За 9 Эрдэнэ занчигтай бас мэдрэмжтэй шүү дээ. За Ховд аймгийн Үн цэсмийн хараа сумын зан цэвэндэрч сумын азар дөрөвлөө. Сэнжин дээрээс ганцхан очиж байна. За давуулаад. За давуулсан ч барьц биш юм да. Зодгоны хормон дээрээс хатгаад. Эгмөрөнд мөрөгцсөн. За бас мэдрэмжтэй шүү дээ. Чөлөө төхөөрөлдөж ирсэн. 9 Эрдэнэ за. Саржны тэгштгэлийн барилдааныг үзсэн хүн бол одоо андахгүй мэдж байгаа. За улсын баяр наадам ч бараг 1 давж байсан, 2 давж байсан, нийлбэрээр 9 давцсан гэдэг л нэг яриа байдсан шүү. Оргил сайхны 9 Эрдэнэ. За дүүгүрлээ. За ойр тарагдаагүй мөхтэй сумын заануудын барилдаан дээр Хөврөнгө аймгийн Батүлцэн сумын хараа сумын зан, Дорж дэрмийн Сундай сумын зан Дачлуугийн дүүгүрдэд авлаа. За хүн дэглэсэн гэж үзэж байгаа юм болов. За майдрал дээр бужигнуулж байна да. Хэлэг өснөөр цаваад тойр Тодмогны Бүрбаатар 2. За одоо бол холбоо дээр нь бүх гарга нэмж гаргаа хэрэггүй. За сугдаж өндөрөгтөнд загвалаа маш гिचлээ. Аранга аймгийн Батцангэн сумын харьяат залуу өсгөрийн бэрэлдэж юмс ингээд анх удаагаан бэрэлдээд дург анх удаагаан дөрөв давж байна уу да. Шүүгэн доон гараад ирлээ. Монгол улсын дархаа хөдөлмөрийн баатар гавьт мөрчөө өсгөр аварга өө бэрэлдэж юмс ингээд сумын залтын барил баг анх удаа гарч байгаа хаа. Шууд дөрөв давлаа шүү. За өнөөдөр энэ түүх үчих юм шээстэй. За Ховд аймгийн Үн цэсмийн хараа сумын зан цэвэндэрч сумын азар эрхэм жиргалаар давтан шүгэрлөө. Сайн байгаа хүн шүү дээ. Алдараас ба 123 дугаар ангийн бүх сумын зан сумын азар давж байна. За Батэрд нь Пэрэндэж өмсөрсөн золгоцсон юм байна шүү дээ. За сумьягч нэг их шүүг рүү байж мэдэх юм. За хоёр талдаа зүтгэж мордоод тогтож байна. Пэрэндэж өмс. За нэг баруун наагаал хэрэд ирлээд дотоохон. Батэрөкс. За залгоон дээрээс яат юм нэг сөрхийн хутгаа бийдэ Батэрднээс. За Пэрэндэ гэж одоо барилдааныг нь анх удаа харж байгаа болохоор яг ийм талтай ийм барилдаантай гэж сайн мэдэхгүй юм. За аргагүй зүүн талтай бол хүн юм байна. Сайхан барьтай. Зүүн давуулаад ирэн барьчаад байгаа харагдах юм. За зүүн золгосон. Сумын зам Пэрэндэж юмс сумын зам. Батэрд нэрээр мэрэл да. Залуу Пэрэндэж юмс. За мордсон. Зүүндээ дайраа зүтгэн мордсон. Бяртаж дотоо шахаад татлаа. За барилдааны дурсгалж жаахан дотоод байна да. Бастаарч бас илүү өргөж байна. За дахиад бярдаа шахаад татлаа. За ер нь аавын идэр солоноос харагдаж байна да. За ингээд анх удаагаан барлаа шүгэрчхөө. Аранга аймгийн Батцангэн сумын харьяат Монгол улсын дархан авар хөдөлмөрийн баатар өсгөрийн хөв Пэрэндэж юмс. Дамдмын Батэрд нэр 5-5 шүгэрч байна. Ерөн сумын золтны өрөөнд гараагүй жоо шүгэрчих шиг боллоо шүү. Алдартай буур аварга утмаас ингээд сумын золтны барилдааны нэгэн шүүг додорч байна. Залуу хөхөр шүгэрсүү гонжиг сөрөнгөөс хойш байгаагүй шүү. Аранга гонжиг сөрөнгөөс хойш байгаагүй санагдаад байна. За Аранга аймгийн Батцангэл дархан авар өсгөрийн хөв. За Аранга аймгийн Бүхлэг дэвжин улсын гард арагчаа дээр өтөл сургуультай базааж байгаа юм залуу юм байна. За тэгэл анхаардан дүүд орж ирэхэндээ дархан авар өсгөрийн хөв Пэрэндэж юмс. За ер нь тэгэл ихэд хойгоор гараадсан. Сая бол Батэрд нэд дээр усч авсан бай. 3 дээр усч авсан бай. За дараагийн даван дээр яадаг бол тоо бас. Юуг аваа ичих юм ч бас нэг ховрол болоо да. За баруун гараан зүгээр сугдаж огшоож аваад. За тэр цаана цогт ус явсан да. Зүүн сугдаж аваад. Хутгалаа. За тойрч утгаад
Яг дээр нь туслаа. За Авд аймгийн болгон сумын хайр Дэв Монгол клубын бүх сумын зам Баян мөнхийн баяр мөгнө сумын зам цогтоор 6 давлаа. За ер нь бас ямар ч юм бэрдуул харгүй хүн байх шүү. За давуулаа мушгичлаа. Тэгнэ ер нь барилдаа нэг жаахан амархог бацх маягтай болоод харагдаад байсан. За Харанга аймгийн Батцангил сумын харьяат өсгөрийн мөрөнлөө жамс ингээд амархоогоор шууд 6 давж байна. За амархоо ямар ч шүүгийн тоогоо нэмж яваал. За амыг гэрэн авдаг зөв буруу юу гэдэг л энэ. Бас айхтар ам авсан байсан. Зүгээр ч нэг зүүнний магнаануудыг хаяа гараад ирсэн юм биш шүү энэ юм бол. За дархан авар Хөдөлмөрийн Баатар өсгөрийн өвөрнлөө жамс ингээд 6 даваад 9 төлтлээ. За 124 дахин сумын цолон зулгчдын барилдааны 7-гийн даваа эхэлсэн. За чадлууд хийлээд Мөнхтлөг Баатар хөв цагаан банд хөрнлөө жамсыг түмэн болсон даваад ирж байгаа юм жавхлан баяргнаар тунсан. За чадлууд хийлээд угаанд орилоо. 5 дулдж байна. Дунд шүүгдэлдэж байна гэсэн үг. За тойроод цөөлд нэг явсан. Баатар хөв. За Мөнхтлөг бол 3 дээр ирбэтэй болсон шүү. Мөнхтлөг одоо давуу дахиад хийлнэ. За цагаан банд аргагүй авлаа одоо тэг аргагүй цагаан бандтай ямар өрөлдөө ихэнд харъя. Хөрнлөө жамсыг. Энэ өдрөдийг толгойлж байгаа их бэлтгэл сайтай байгаа. Энэ хавар гойд байгаа бүхэл авлаа. За ер нь тэгээ бас за ер нь том багтай хүн биш үү? Томоосоо гадна. За 2002 онд төрсөн. Мөн 23 настай жил байна. За 2 оны насныхан гэдэг чи одоо Зандуугийн насныхан, Амбалдын Баян мөнхийн насныхан байх нь. За энэ дүрлэж байгаа орших эднэр юм байна да. 2-3 болохоор Зандуу Амгаланбаатар насныхан болоо явчихдээ. За сэнжигэн дээрээс байран дээр нь дараад очлаа. За Авсамгийн дөргөн сумын харьяат зөвсөний 326 дугаар ангийн мөх сумын зам Батбаатарын цагаан банд давлаа. Нөгөө талд Мөнхтлөг давлаа. За энэ ч бас болохгүй шүү. Дөрвөн барилдааны 2-ыг ингээ алддаг ч. За энэ юу барилдаа юм бэ? Өмнөх давааны барилдаа харагддаг ч. За даваад ирж том насандаа барилдаж байгаа. 7-гийн давааныхаа барилдааныг. За энэ барилдаан ч болоод яав. Сэнжин дээрс татцсан. За энэний дараагийн барилдаа. За энэ барилдаан бол 3 угсраа мөхөр явсан. За зүүндээ морд зэн барилдаа, сүүлийн барилдаа. За нөгөө Мөнхтлөг Баатар хоёр бол байхгүй юм байна да.